За сайн байцгаана уу? Эрхэм хүндэт геологчдоо та бүхэн минь тарган сайхан намар цацгааж байна уу? Монгол улсад геологийн салбар үүсэн байгуулагдсны 85 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ өргөн дэвшүүлье. Монгол улсынхаа өргөн удам нутагт ган алхаараа зэвсэг хийн эх орныхоо 4 зүг 8 зохист ядархыг үл ажиран зуны халуунаар хаврын хавсраг өвлийн хүтнийг үл ажиран Монгол улсынхаа эдийн засаг томоохон хөв нэмэр оруулахар зүтгэж ирсэн Та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг дахин өргөн дэвшүүлье. Энэ удаагийн Монгол Улсын хамтарсан засгийн газар аж үйлдвэр эрдэс байлгийн яам нэртэйгээр зохион байгуулагдсан ажилч миний бие энэ салбарыг удирдах ажиллахаар болсон. Энэ хугацаанд засгийн газараас баримтлаж байгаа бодлого бол геологийн салбарыг хамгийн нэн тэргүүнд нэгдүгээрт тавьж ажиллах гэдэг энэ зорилго багтаж байгаа гэдгийг энэ баярт өдөр та бүхэндээ дуулахад таатай байна. Монгол улсын эдийн засгийн хамгийн том салбар болох уулуурхайн салбар нь дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1 төсвийн орлогын 30%, экспортын орлогын 93-94% бүрдүүлдэг томхон салбар юм аа. Тэгэхээр бид бүхэн өнөөдөр Монгол улсыг уулуурхайн орон гэж хүлээн зөвшөөрөх цаг нь болсон. Энэ нүр их ажилд геологчдын маань байгуулсан гавья үнэлж башгүй хүлээ. Өнөөдөр салбарынхаа 85 жилийн ойг тэмдэглэж байгаа Ахмад геологчд маань цээж дүрэн баяртай суугаа гэдэгт итгэлтэй байна. Та бүхний буйнаар Монгол улсын уулуурхайн салбар өнөөдөр дэлхийн түвшинд өрсөлдөхгүй хэмжээний том салбар болж хөгжижээ гэдгийг хэлэхэд таатай байна. Манай геологчд маань улсынхаа хэмжээнд 1:200,000-ны зургийг 100%, 1:50,000-ны зургийг өнөөдрийн байдлаар 47%-тай хийж гүйцэтгэж байгааг хэлэхэд таатай байна. Уулуурхайн салбарын хамгийн нэн тэргүүнд байх ёстой үндсэн хэсэг нь бол геологийн хайгуул. Монгол улсын төр засгийн зүгээс геологийн салбартаа төдийлөн оновчтой бодлого явуулаагүй ирсэн цаг хугацаа бий гэдгийг бас бид бүхэн хүлээн зөвшөөрөх ёстой. Энэ алдагдсан боломжоо нөхөж маш хурдтай ажиллах ийм одоо зорилго тавин ажиллаж байгаа. За ингээд эрхэм хүндэт бүх геологчд та бүхэндээ салбарын 85 жилийн ойн баярын мэндийг дахин хүргээд Эрүүл инхийг хүсэн ерөө та бүхний ган алх бат байх болтугай оюун ухаантай тунгалаг байхын үлзэтэй өрөлийг өргөн дэвшүүлье.